Сэтгэл зүйн дархлаажуулалтын аян 2 дугаар маршрутаар 2019 оны 10 дугаар сарын 14-өөс эхлэн 11 сарын 24-ний хүртэл явагдах гэж байна. Үүнд албан байгууллага, эцэг эх олон нийтэд чиглэсэн хэн ч надад үүнийг хэлээгүй хүний хөгжлийн лекцэнд сууснаар та дотоод зөрчилдөөнөө ойлгож өөрийгөө удирдах чадварт суралцана. Генетик тест нь таны хурууны хийгэр, сэтгэл зүйн өвөрмөц онцлог болон авьяас билэг, амжилтанд хүрэх ажил мэргэжил, спортын төрлүүд зэргийг тодорхойлно. Орон нутгийн залуучуудад чиглэсэн сургалт, өөрийгөө нээх таван түлхүүр ивент, хүүхэд өсвөр үеийнхэнд зориулан атгасан гар мэт хамт олон, сэтгэл зүйн дархлаа C4S2 бүлгийн сургалт, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартай хамтран зорилтот хүрэхүүдэд сэтгэл зүйн зөвлөгөө, оношилгоо, бүлгийн зөвлөгөө зэрэг үйлчилгээг хүргэх гэж байна. Хэрэглээний сэтгэл судлалын чиглэлээр практикт 20 гаруй жил мэрэгшин ажиллаж байгаа Монгол Өрх сэтгэл зүйн хүрээлэнгийн захирал сэтгэл зүйч Баасанбаатар ахлуулсан мэрэгжлийн ур чадвартай баг хамт олон сэтгэл зүйн зөвлөх үйлчилгээг орон нутагт хүрч очин өртөөжлөн үзүүлэх болно. Дэлгэрэнгүй мэдээллийг 70 145 145 86 145 145 дугаарын утаснаас лавлана уу.